Өнөөдөр Богд уулан дээр гарч ирсэн байна. Хүүхдүүдэд салхилуулъя гэж бодоод бид салхилж байна. Гадаа бүр үнэхээр гоё дулаахан нэмэх 20 градус. Одоо хэдэн сар болж байгаа юм? Одоо бичлэг хийгээд хийж биш. Аймар гүйдэг атар болоод гүйх гэсэн чинь өвдөг зүгээр болсон чинь хөл маань холбоод. Тэгээ хөл маань холбох нь одоо гайгүй арай болох гэсэн чинь миний харшил хөдлөөд. Чойсрангийн тэнүү. Болтой. Яагаарай? Би өөрийнхөө талаар танаас гурван зүйл асууя. За. Та хариулж чадвал надаас хүсснээ аваарай. За. Чадахгүй бол би аймар тоо юм өссөн шүү. За. За, эхнийх нь. Би юуны орд вэ? Нэг. Ном. Оо, тийм үү. За, хоёр дахь нь арай за. Чи чадахгүй гэдэг юм чи би тав тооллоо. Гурав биш, тав тооллоо за юу. Хоёулаа хэдэн оны хэдэн сарын хэдэн гэлэнтэй бадлуулсан бэ? Юу гэсэн үг чи өөрийнхөө талаар хэлсэн. Тэр чинь миний 11 сарын 24. 2 3 4 5 5. Чи ийм байхгүй юу? 11 сарын 13-нд. Тэгээ 13 гээстэй. Чи 3 гэсэн. Оо, зүгээр гор юу гэж би 3 гэж тгий. 13. Юу гэж гэх шиг чи. 13 3 чинь ахын төсөв. Манай нөхөр бичлэгт орохгүй байгаа шалтгаан нь сахлаа аваагүй байгаа болохоор. Сайн уу гэж хэлэв. Өвгөө өмсөх. Нэг тийш явж хоёулаа сайн бодох хоёулаа. Хартай. Аа, нахалтай. Яагаад заваар? Өө, хэвтэж хэвтсэн..